Түрүү булчирхайн дотор өмд. Энгийн биш, эмчилгээний дотор өмд. Тусгай эсгүүр дизайнаар оёсон гар урлалын 68 өвөрмөц аргыг ашигласан эр хүн таны хүч чадлыг улам нэмэгдүүлэх дотор өмд. Америкийн Нэгдсэн Улсад патентыг нь эзэмшдэг дотор өмдийг Монгол эр хүн таны хэрэглээнд хүргэж байна. Амьдралын ноён нуруу болсон эр хүн таны эрүүл мэндэд хэмжээлшгүй тустай дотор өмд Trade Shop-оор худалдаалагдаж эхэллээ. Энгийн хаа сайгүй байдаг биш, эгэлгүй дотор өмдийг өдөр тутам өмсөж байгалиас заяасан эрч хүчээ нас нэмсэн ч хадгалахыг хүсвэл түрүү булчирхайн дотор өмдийг сонгон өмсөөрэй. Цэрэг дайны талбар дээр хүйтэн халууны туйл болсон онцгой үед хүчит эрчүүд өмсдөг дотор өмдийг Америкийн Нэгдсэн Улсын Калифорни мужийн биологийн эрдэм шинжилгээний хүрээлэнгээс эр хүний алтан гурвалжин гэгддэг бөөр, түрүү булчирхай, нурууг эрүүл байлгах үүднээс олон жилийн судалгааны үр дүнд зохион бүтээжээ. Тусгай эсгүүр бүхий Вакуум дотор өмд нь өмсөөгүй мэт биед эвтэйхэн цэвэр даавуу материалаар хийгдсэн нян бактери үрждэггүй, агаар сайн нэвтрүүлж бэлэг эрхдэг сул чөлөөтэй эрүүл орчинд байлгаснаар хэмжээг нь томруулахад эерэг нөлөөтэй. Ингэснээр биеийн болоод оюун ухааны чадварыг эрс нэмэгдүүлэх ач холбогдолтой. Түрүү булчирхайн дотор өмдийг өдөр тутам өмссөнөөр ойр ойрхон шээх, шээс задгайрах эмгэгийг эмчилнэ. Түрүү булчирхайн өвдөлтийг анагааж үйл ажиллагааг нь залуужуулна. Нуруу бөөрний ажиллагааг дэмжиж өвчлөлөөс урьдчилан сэргийлнэ. Шөнө босч шээх зовиур эдгэнэ. Үр тогтоогч эсийг нэмэгдүүлэн үргүйдлээс урьдчилан сэргийлнэ. Түрүү булчирхайн дотор өмд нь урд болон ар хэсэгтээ 8 ширхэг энергит соронз болон байгалийн турмалын чулуунуудыг хүний биед үл анзаарагдан байдлаар суурилуулсан. Вакуум дотор өмд нь хүний биеийн дулааныг мэдэрч эмчилгээ судалгааны үйлчилгээгээ эхэлдэг байна. Таныг алхаж байхад, сууж байхад, бүр нойрсож байхад тань хүртэл түрүү булчирхайн дотор өмдний онцгой үйлчилгээ таны бие эрхтэнд хүрсээр байх болно. Before I looked hot. Би шөнө олон удаа босч шээдэг. Ажил дээрээ ч байнга ариун цэврийн өрөө явдаг байлаа. Эхнэртэйгээ ч ойлголцохоо больж харилцаа маань хөндийрч байсан. Харин надад энэ дотуур өмд их тусалж миний эрүүл мэндийн байдал эрс сайжирсан. Эр хүн бүр тогтмол хэрэглэх дотуур өмд гэдгийг хэлмээр байна. Эр хүнд байгалиас заяасан сүр хүчээ сэлбэхэд энэ дотуур өмд хэрэг болно. Мөн би бас эхнэрээсээ нууж эм уухаа больсон. Өмсчихсөн байхад байнга эр хүний эрүүл мэндийг дэмжиж улам сайжруулж байдаг гайхалтай дотуур өмд гэж хэлмээр байна. Эр хүн таны эрүүл мэндээс амжилт, амьдралын ололт хамаарна. Эр хүн та бие бодоорой.